За, энэ хуулийн дээр намын бүлэг дээр болоод байнгын хорон дээр бол байр сууриа илэрхийлээд явж байгаа. Хуулийн төслийг одоо энэ тамхины тамхин бүтээгдэхүүн шинээр нэр төрлөөр орж иж байгаа тэр технологийн шинжтэй вейпинг, халаадаг тамхи хэдрийг хуулинд хамруулах нь зүйтэй гэж дэмжиж байгаа. За, гэхдээ номин чимэг гишүүнд би хэлээд байгаа. Энэ танаа нэг ажлын хэсэг чинь нэлээ академик байна. Амьдрал судлаагүй байна. Тэр учрал даргын хэлээд байгаа сонирхлын бүлгүүдийн саналыг бол дутуу тусгасан байна. Нөгөө жор мэддэг эмчээс зовлон үтсэн чагуунц гэдэг шиг яг энэ амьдрал дээр түүцэн зогсоо зарж байгаа, янжуур дээр тогтож тэр түүцнийх нь санхүүгийнх нь эргэлт явж байгаа энэ хүмүүстэйг ерөөсөө ярилцаагүй байна. За, тэгээд дөрвөн асуудал дээр бол байр сууриа илэрхийлье гэсэн юм аа. Нэгдүгээрт бол энэ татварын асуудал гэж. Татвар голлохгүй гэдэг юм. Татвар голлохгүй бол энэ онцгой албан татварыг 2 дахин, 3 дахин, 4 дахин нэмэх шаардлага байгаа юм уу тэгвэл? За, нүглийн такс гэж яриад байна. Нүглийн татвар гэдэг. Ойлгож байна. Тэгвэл буйны татвар байх ёстой шүү дээ. Нөгөө талд нь. Тамхинаас гаргахын тулд, янжуураас нь холдуулахын тулд, за, тэр нэг амттай үнэртэй тамхи сонирхоод татаадах шүү гэнэ. За, амттай үнэртэйгээс халаадаг руу нь ороод татах юм байна. Дараа нь эрүүл амьдралын хүмүүс сунгах юм байна. Алкогол дээр жишээ татахад архинаас холдуулахын тулд пив санал болгодог, шар ариг. Технологийн одоо хувьсгал гэж ярина. Тэрнээс дарс руу ордог. За, энэ гураваасаа гарах юм бол эрүүл амьдрал. Тэгэхээр манад нөгөө эрүүл амьдралын бүрдүүс орчин байгаа юм уу? Спорт заал талбай, зугаалга цэцэрлэг талбай, эрүүл агаартай юм газар цөөх шүү дээ. Тэгэхээр том компаниудын нөгөө орлогын 1% төрөх татварыг энэ хуулийн төсөл чинь давхар дэмжиж орж ирсэн юм төсөл байгаа юм уу? Спортын заалуудаа дэмжсэн, эрүүл агаартай ийм орчнуудаа дэмжсэн ийм хуулийн төслүүд дагалдаж орж ирэхгүй байгаа юм аа. За, Киргиз, Казахстан гэх зэрэг орнууд бол 4 5 жилдээ интервалтад 6%, 6-аас 10% л нэмж байгаа шүү дээ. Манайх огцом нэмэх юм бол одоо тэр шагны асуудал, за, тэр нөгөө лангуун дор татдаг асуудал, тамхи нь өөрөө үнэтэй болчихж байгаа учраас тамхи орлуулдаг. Одоо энэ хүүхдүүдийг хордуулж байгаагаас бүр илүү хортой бараа бүтээгдэхүүн ороод ирнэ. Энэ бол гайлд итгэх итгэл бол байхгүй шүү дээ. Гайлтайгаа нийлээ хийж байгаа. За, ийм байна. За, энэ 500 метрийн асуудал бол энэ манай парламентын судалгааны хүрэл өөрөө хийчихсэн шүү, судалгааг. 83% та хэрэгжихгүй байна гэдэг. За, засаг дангаар жишээ болгоо ярьж шүү дээ. Тэгэхээр энэ тойргоор хэмжих гээд байгаа юм уу? Эсвэл хүнд зарханд дээр нь хяналт тавих гэдэг юм. Зорилго нь юу юм бэ? Насан туршаагүй хүүхдэд зарахгүй гэж байгаа болохоос насан туршаагүй хүүхдийг 500 метр соол байлгана гэж хэлээгүй шүү дээ. Тэгэхээр энэ 500 метр ерөөсөө доошо 100 байд юм уу, 150 байд юм уу, тоо тавиад орж ирэх хэрэгтэй. Энийг бол олж хараагүй байгаамаа. За, цагдаа нар ороод тэр түүчнээс чинь татвар аваад идэг гэж шүү дээ. Өдрийн такс гэж. Энэ 2200 цэг дээр ажилладаг бүх ширхэг тамхи татдаг хүмүүсийн дунд хийсэн судалгаан дээр гараад ирсэн байна шүү дээ. Энэ бол нууц биш. Далд эдийн засгч ингээд үүсэж байгаа байхгүй. За, лобби хамрагдсан, хамрагдаагүй гэдэг, эсвэл зарим нэг нь одоо шүүмжилж хийсэн гэдэг юм уу, тэр 78 дотор гар гарын үсэг зураагүй хүмүүс нь нөгөө талдаа лоббинд орсон юм шиг сурталчилгаа бас хийгээд их юм. Эргэн тойрныхоо хүмүүсийг хардахын оронд өөрсдийнхөө тэр хамарж байгаа хүрээг бас судлах хэрэгтэй шүү дээ. Гаан үлдчихэд байхад бусад амт хүндрийг авчихар чинь гаатай тамхины компани лоббинд орсон гэж захын хүн бодно шүү дээ. Тэгвэл гааг нь бас авч явах хэрэгтэй. Амт хүндрийг авч байгаа бол эсвэл хоёуланг нь үлдээгээд татвараа тавих хэрэгтэй. Дарга, 1 минут авч. За, Аганбаатар гишүүн 1 минут нэмж өгье. Тэгээ энэ дотор ч ахиад нюанс байгаа юм билээ шүү дээ. Янжуур тамхины чи амт үнэр гэдэг нь өөрөө тэр өвс ургамал нь байгаад байгаа байхгүй. Тэгэхээр орчин аваа ичж байгаа болох гэдэг юм л. Тэгэхээр энэ веб халаадаг янжуур гурав чинь дотроо өөрөө техникийн зохицуултын хувьд ялгаатай байгаа байхгүй. Энийг нэгд нь хамруулад ингэж юм. За, үнэхээр тэр багаж төхөөрөмжөнд татвар тавьж байгаа бол дүнсэн тамхины гансан тавих хэрэгтэй болчихоор шүү дээ. Жажигаалтх нь тавих нь шүү дээ. Пивэр бол одоо шилэнд нь тавих нь шүү дээ. Сав боксонд нь тавих гэдэг байгаа байхгүй. За, ийм алдаатай юмнууд байна. Тэгээ энийг эргэж хармаар байна. Би 78-д ороогүй, тамхи татдаггүй, ажлын хэсэгт дэд дараагаар орж ажиллаж болно шүү, дарга. За, энэ энэ асуудлууд эргээд харчих юм бол энэ хууль бол явах ёстой гэж одоо үзэж байгаа. Баярлалаа. За, энэ ажлын хэсэгт болзол хангах хүмүүсийн шалгуур их өндөр шүү. Нэг тамхи татдгүй, хоёрт ашиг сонирхлын ямар нэгэн зөрчилгүй. За тэгээ аймаг орон нутаг удирж исэн хүмүүсийг урилгаар оруулах хэрэгтэй. Одоо энэ Идэрбат гишүүн байна. Манай энэ Болормоо гишүүн байна. Манай дүүргийн дарга алдарж авахлан дарга гэдэг. Ингээд тамхи татдгүй дүүрэг орон нутаг удирж исэн ажил амьдрал мэддэг нөгөө цагдаа нартайгаа яг нүүр тулж исэн хүмүүсийг оруулаад амьдралдаа хууль батлах ёстой л гэж би бодож байна. Боруулан. За номин чимэг гишүүн тод нэмэлт хариулт өгье. За Ганбаатар гишүүнд баярлалаа. Байнгын орон дээр бас дэмжиж байгаад. За таны үндсэн асуудалд бас тодорхой хариултуудыг өгөө гэж бодож байна. Спорт ер нь санал нэг байгаа. Энэ нөгөө донтолтоос сэргийлэх хамгийн гол зүйл бол спорт. Тийм учраас спортын барилга байгууламж хөтөлбөр 21 аймаг 9 дүүрэгтэй хүртээмжийг сайжруулахад энэ одоо олж байгаа татвараас нь л зарцуулъя гэж байгаа. Тэгээ таны хөндөд байгаа тэр 1% татварыг хөндөж орж ирэхгүй байсан бэхээр тэр угаасаа байгаа юм. Одоо аж ахуйн нэгжийн албан татварын тухай хуульд энэ компаниуд орлогоосоо 1%-аар спортын байрлал байгууламж барих юм бол хөнгөлөгдөнө гэдэг заалт нь угаасаа байгаа юм. Тэгэхээр ямар ч энд бол хөндөж орж ирэх шаардлага байхгүй. Энэ хуулийн хэрэгжилтийг бид нар сангийн яамнаас аваад үзэхээр хамгийн сайн ашиглаж байгаа нь Шунхлай компани юм билээ. Спортын барилга байгууламж яг энэ 1%-аар барьж байгаа юм билээ. Тэгэхээр энэ бол хэрэгжээд явж байгаа заалт шүү гэдгийг бас хэлмээр байна. За гааны асуудал байна. Энэ дээр бас олон хүмүүс энэ сошиал дээр ч гэсэн олон янзын мэдээлэл явж байгаа шүү байна. Энийг бол би нээлттэй тайлбар нийгмийн бодлогын байнгын хорон дээр ч гэсэн өгсөн. Олон гишүүдийнхаа санал бодлыг тусгаад дэмжлэгтэйгээр орж ирж энэ хуулийг явуулах нь зүйтэй гэж үзсэн учраас ингэсэн. Энэ хууль бол анханасаа энэ одоо 2 3 жилийн өмнө ч гэсэн явах гад улсын хурал байтугай засгийн газрынхаа босхийг ч давж чаддгүй лоббинд нь унцдаг байсан хууль. Би бол энэ хуулийг энэ 126 гишүүнтэй болоод олон шинэ гишүүнттэй болоод бас гарч байгаа ийм гэд 78-уулаа үзэл санаан дээр нь энэ асуудлыг шийдэх ёстой шүү гэдэг одоо байдал дээр нь нэгдэж орж ирж байгаад маш их олзуурхаж байгаа. Ингээд 78 гишүүндээ маш их баярлж байгаа. Зарим гишүүдэд нь бол би танилцуулж амжаагүй. Зарим нь бол засгийн газрын сайдууд байгаа. За ингээд энэ асуудал орж ирсэн. Хувь гишүүний хувьд, манай ажлын хэсгийн хувьд, манай ажлын хэсэгт орж байгаа эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудын, эрүүл мэндийн судлаачдын хувьд ч гэсэн гааг бас адилхан хасхан зүйтэй гэсэн байр суурьтай байгаа. Би ч гэсэн ийм байр суурьтай байгаа. Тэгэхээр энийг улсын хурал дээр мэдээж дахиад саналууд гарна, нэгдүгээр, хоёрдугаар хэлэлцүүлэг гарна. Энэ дээр гишүүдийнхаа санал бодлыг гаргаад, зарчмын зөрүүтэй санал гаргаад энийг шийдвэрлэх боломжтой гэж харж байгаа. За гуравдугаар асуудал энэ татврын хэмжээ байна. Бид нар бол татврыг одоо байгаа үнийн дүнгийнх нь хэдэн хувь байна уу? Байгаа татврынх нь хувь байна уу гэдэг дээр бас ялгаа заагтай харах ёстой. Түрүүн хэлсэн 17 онд гайлын албан татврыг CIF үнэн 5 үнийх нь 5% байсныг 30% буюу 25%-аар нэмж байгаа. А манай хуулийн төсөл дээр орж ирж байгаа энэ түрүүн хэлсэн манай анх хоёр сангийн яамнаас энэ бол ерөөсөө үнийн дүнтэй харьцуулах юм бол тэгж одоо энэ хүмүүст буруу мэдээлэл орж байгаа шиг өндөр бол биш ээ. 3600 төгрөгийн тамхи чинь эх жил нэг 4700 орчим болох нэ л гэсэн ийм л одоо тооцоол байгаа шүү гэдгийг бас хэлмээр байна. За өөр наривчсан асуудлуудыг манай ажлын дэд хэсгээс наривчсан мэдээлэл өгөх хүмүүс байвал бас өгж болно шүү гэж хэлмээр байна.